Guruji, I had a Гүрүжи. bad experience with a guru in the past. Би миний өнгөрсөн амьдралд гүрүүтэй холбоотой нэг таагүй туршлага байдаг. Due to some addictions. Ямар нэг донтолттой холбоотой. Now I am here with you and would love you to be my guru. Тэгэд би яг одоо ийм тантай хамт байна. Тэгээ би яг энэ таныг өөрийнхөө гүрүү байлгахад би үнэхээр дуртай байна. Би танд маш их хайртай. But the question comes always, do I need you as my guru? Тэгэхээр ямар асуулт надад байнга төрдөг гэхээр та надад яг тань шиг ийм гүрүү хэрэгтэй юу гэж надад асуулт төрөөд идэг. So why are you asking this question? Та яагаад энэ асуултыг асууж байгаа юм? So clear, if you don't need me, don't need. That's all. Хэрвээ би танд хэрэггүй юм бол тэгэл хэрэггүй ш. Тэгэл болоо. Finished. Тэгэл You know, дуусаа. certain questions cannot be answered. Like if Юугаач зарим асуултанд үнэндээ хариулт хэрэггүй байдаг. you are really sleeping, Жишээ нь та ингээд үнэхээр яг гүн нойрондоо унтж байгаа бол someone asks you, are you sleeping? хэн How нэгэн can танаас хөөе чи унтж гин үү гэд асууя. you answer? Тэгээ та хариулах шаардах юм уу? If you say, yes, I am sleeping, then you are not. Тэгээд тийм ээ би унтж гинэ гэд хариулчих юм бол та унтаагүй л гэсэн үг шүү дээ. Got it? Ойлгож байна уу? So if there is no need, it is so obvious there is no need. Хэрэг хэрэггүй л юм бол тэр чинь илэрхий штэ хэрэггүй л гэсэн үг. If you are asking a question, if I answer that means you have already taken. Хэрвээ та асуулт асуугаад би танд хариулж гин гэдэг чинь та аль хэдийн тэрийг авчихлаа л гэсэн үг штэ. Миний хариултыг сонсч байгаа юм чинь. Do you get it? Ойлгож байна уу? It's like saying, I don't want an answer. What do you say? Энэ яг юу гэж байгаатай адилхан байхэр надад ерөөсөө таны хариулт хэрэггүй. Та юу гэж бодож гин гэж байгаа юм шиг сонсогдож шин. You ask me, I don't want an answer. What do you say? Та надад ингэж хэлээд байгаа байхгүй. Надад хариулт хэрэггүй. Та юу гэж бодож гин? If I say yes, Тэгэд би хэрвээ тийм ээ гэд хариулчих юм бол that means you have taken that answer. та тэр миний тийм ээ гэсэн хариултыг авчиж гин гэж үг штэ. J. Krishnamurti kept saying, I am Кришнак за сайн нэрийг хэлсэн тэр хүн not a guru, I am not guru. би гүрүү биш гэж үргэж хэлдэг байсан. But anyone who listened to it and whoever took his answer, Тэгэд тэрийг нь сонссон хүн, тэр хариултыг нь хүлээж авсан хүн, have already made him guru automatically. тэгэд тэр хүний хариултыг сонсож гин гэсэн чинь тэр хүнийг өөрийнхөө гүрүү болгочих гин л гэсэн үг шүү дээ. Do you Автоматар get it? ойлгож байна уу? It's like saying, I'm not a doctor, Энэ яг юутай адилхан бэ гэхээр би эмч биш. but I give you medicine. Гэтэ би танд эмчилгээ өгье, би танд эм бичээд өгье гэж байгаа юм шиг. I am not a driver, but I'll take you to Bangalore city. Би жолооч биш л дээ. Гэтэ би таныг Бангалор руу ингээд машин бариад хүргээд өгье гэж байгаа юм шиг. Where is that home where we reside before coming to this body? Бид энэ бед ирэхээс өмнө хаана байсан бэ? Ямар гэрт байсан бэ? And that's what we are doing, just become hollow and empty, hollow and empty. Яг наадах чинь л бид одоо энд хийж ин да. Хүндий ба хоосон гэл. See, that is our home. Тэр чинь л бидний Right гэр. here where you are. Яг энд одоо Okay. I feel I have a lack of devotion to you. би танд тэгтлээ их өөрийгөө зориулж чадахгүй байгаа юм шиг надад санагддаг. How to invoke this devotion? Би өөрийнхөө энэ чин бишрлийг хэрхэн нэмэгдүүлэх вэ? Forget about it. За энэ талаараа мартаж үз. Why do you struggle? Та яагаад Your devotion for me is of no use for me. ингэж их хичээж байгаа юм? Та надад хэр өөрийгөө зориулдیں۔ Надад хэр их бишрэлтэй юм гэдэг чинь надад ямар ч хэрэггүй шүү. And if it is not coming to you struggling for it, it's only botheration for you. Тэг хэрвээ та ингэж надад бишрэлтэй байхыг хичээж байгаа бол эн чинь танд төвгөл болно. So I also agree, you also agree. We should Тэгэхээр та ч ингэж зөвшөөрч чинь, би ч зөвшөөрч чинь хоёулаа ингэж take hand. гараа барьчлаа. You need not have, I don't demand. Танд байхгүй юм байна, танд байх хэрэггүй юм байна. Би болохоор шаардахгүй юм байна. So let's carry on the way we are doing. Тэгэхээр яг одоо хаана байгаа ингээл эндээ байгаа л ингээл цаашаа үргэлжлэл байж байгаа юм.
Why bother? Why worry? Ягаад And энд the санаа more зовох хэрэгтэй гэж. you try to bring up your devotion, the longer it will take for it to come. Тэгээ та ингэж чин бишрэлтэй байхыг хичээх тусмаа танаас маш их хугацааг л шаардах болно. That is the problem. Энэ Your чинь л effort асуудал. to create a devotion Таны чин бишрлийг эсвэл ингэж өөрийгөө зориулах гэдэг тэр хичээл зүтгэл чинь or liking хин нэг becomes a problem. дуртай, хайртай болох гээд тэр хичээл зүтгэл чинь All that you do here, асуудал үүсгээд байгаа байхгүй юу? Та энд юу хийх хэрэгтэй вэ гэхээр be here. зүгээр л энд Do бай. you feel at home? Гэртээ байгаа юм шиг л бай. Та гэртээ байгаа юм шиг байна уу? Keep smiling. Be Инээмсгэл, happy. аз Do your жаргалтай service. бай. The Бусдад more you are тусал. free and happy, you will Та эрх чөлөөтэй аз жаргалтай байхынхаа хэрээр find that all the things rest will happen automatically. If it happens, doesn't happen. Who cares? тийм байх юм бол болох зүйл өөрөө аяндаа л болно. Болохгүй байлаа гэд хинт хамаатай юм. Huh. Never ever strain yourself to create a devotion. Тэр чин бишрэл гэдгийг өөртөө бий болгох гэж өөрийгөө хит ачааллах хэрэггүй. Got it? Ойлгосноо уу? All this you cannot force on yourself. What? Та ингэж өөрийгөө хүчилж болдоггүй зүйлс гэж байгаа. Тэдгээр нь юу гэж? Sense of belonging, Бусдадтай холбоо, хамааралтай байх мэдрэмж, devotion, чин бишрэл, liking. хэн нэгэнд You дуртай cannot байх. force on yourself. Та тэр нь эдгээрт өөрийгөө хүчилж чадахгүй. And all that you can do is pray. Та харин юу хийж чадах вэ гэхээр залбирах. Even prayer happens by itself. Гэхдээ ер нь бол залбирал хүртэл өөрөө л аяндаа бий болж идэг. That is beyond effort. Тэр чинь ямар ч хүчил чармаалт хэрэггүй. Тэр чармаалтаас нь чинь чанагш хитээдсэн зүйл байдаг. But that willingness in you to have devotion itself is good enough. Харин чин бишрэлтэй байхыг хүсэж байгаа тэр хүсэл чинь л хангалттай. That means it is already there. Энэ чинь л танд чин бишрэл аль хэдийнэ байна л гэдгийг харуулж байна шүү дээ. Some things you should take it for granted. Зарим зүйлийг та зүгээр л ингээ хүлээгээд авцсан дээр байдэн шүү дээ. Problem is you look at others Асуудал нь юу вэ гэхээр та бусад руу and хараад look at the radiant face in тэдний them. тэр devotion сайхан гэрэл цацарсан царайг нь хараад тэдний тэр чин бишрэл өөрийгөө хэрхэн зориулж байгааг нь tears in their eyes. хараад тэр нүднээс нь цацарсан гэрлийг нь хараад тэдний баяр хөөргийг нь And хараад you say, oh, I don't feel like that. оо би яагаад ингэж мэдрэхгүй байгаа юм бэ гэж та өөрийгөө харьцуулдаг. Oh, I don't have that. Надад яагаад Never mind. энэ бүхэн байхгүй байгаа юм бэ гэж та боддог. Their Үгүй expression is дээ, their үгүй. expression. Тэдний илэрхийлэл бол тэдний л илэрхийлэл. Since you have not looked your face in the mirror. Та өөрийнхөө царайг толонд хараагүй шүү дээ. You also look as bright as that. Та яг тэдэн шиг л ингэж цацарсан, туяарсан тийм л байгаа. So never doubt your Тэгэхээр love and өөрийн devotion. хайр чин бишрэлт хизээч битгий эргэлз. You have to take it for granted. Та нэг зүгээр л хүлээгээд авчих надад байгаа л гэд. It is there somewhere underneath. It Надад байгаа жоохон needs little mining. гүндэл байгаа юм. Та тэрийг ухах хэрэгтэй. Ухаж You know, it will ил come гаргах sometime. хэрэгтэй. It comes. Otherwise, never mind. Тэгээд та ухаад тэртэн ил гарч ирвэл тэрлэз гарч ирэхгүй бол хинт хамаатай гэж. So take that easy attitude. Тэгэхээр ийм хялбар байдлаар ханд. Never compare yourself with others when it Хизээч comes to devotion, Өөрийнхөө чин бишрлийг бусдын чин бишрэлтэй харьцуулж болохгүй. commitment. Өөрийнхөө тэр үүрэг, амлалт, хариуцлагынхаа хувь. You should not compare. You can get inspired by others. Та харьцуулгын оронд харин тэр бусдын тэр чин бишрэл, бусдын тэр үүрэгт урамших хэрэгтэй. Тэднээс урам зориг авах хэрэгтэй. If you see someone very perfect, don't judge yourself. Sit and judge. Oh, Хин нэгэн маш төгс байлаа гэж бодъё. Та тэгвэл зүгээр суугаад өөрийгөө шүүгээд байх I'm хэрэггүй. not that perfect. I'm not. Оо би яг тэрэн шиг ийм төгс биш. Би иймч биш гээл. No, no. Үгүй дээ, үгүй. Say, I am also that perfect, but I am going to manifest it now. Би ч гэсэн төгс. Харин би энийгээ илэрхийлэх хэрэгтэй байна гэж бодох хэрэгтэй. So your perfection simply needs manifestation. Тэгэхээр таны тэр төгс төгөлдөр байдал та тэрийг ил гаргаж илрүүлэх хэрэгтэй. Тэрийг илэрхийлэх Make it a little хэрэгтэй. time. Мэдээж энд чинь бага зэрэг цаг хугацаа Have that хэрэгтэй. patience.
Та төвчээртэй байх хэрэгтэй. How to deal with the person who loves me very much Надад маш их хайртай хүнийг би яах yet вэ? often scolds me and hurts me. Тэд надад маш их хайртай хэрнээ намайг үргэлж загинж намайг гомдоодог. Тэр хүмүүст би яах вэ? Different people have different way of expressing their love. Өөр хүмүүс өөрсдийнхөө хайрыг ялгаатай байдлаар илэрхийлдэг. This is one like that, one such type. За наад хүн чинь яг л тийм төрлөөр өөрийгөө илэрхийлдэг хүн л Sometimes гэсэн үг. people enjoy the dark, bitter chocolate also. Зарим хүмүүс ингээд бүр тийм хар, гашуун шоколаданд дуртай байдаг штеп. Isn't it? Тийм биз дээ. Don't they enjoy? There is bitter chocolate. Тэр dark, бүр ингээд нэг какаоны орцсон их тийм гашуун шоколаданд дуртай байдаг dark one, үстэй. very bitter. Бүр илүү хар, So, гашуун enjoy шоколад. that and then you get Яг л тэр шиг. either you will get used to it or they will change. За тэгээд та энэ тэр байдалд нь дасна, эсвэл тэр хүмүүс өөрчлөгдөнө. They'll get bored expressing their love in the same form over Тэр хүмүүс яг нөгөө илэрхийлдэг аргаараа дахин илэрхийлгээсээ уйдаад and again. тэгээд тэд нэр өөрсдөө өөрчлөгдөж болох юм. So you keep smiling even someone is scolding you. What will happen to them? They'll have Тэгээд хин нэгэн таныг загинд байсан ч гэсэн та инээмсэглээ хадгалсаар л байл да. Эдэнд юу болсон юм бол гээл. to change. Тэгэл тэр хүмүүс аяндаа өөрчлөгдөн шүү дээ. Guruji, I Guruji? find it hard to forgive when someone did me wrong. Надад буруу зүйл хийсэн тэр хүнийг уучлах маш хэцүү байна. Even if I forgive, it is impossible to forget. Тэгээд би тэр хүнийг уучлж чадсан ч гэсэн тэрийг мартна гэдэг үнэхээр юм боломжгүй байна. This has created a philosophy for me in relationships. I would rather regret not marrying a good lady Тэгээд би нөгөө тэр зөв хүнтэй, зөв эмэгтэйтэй гэрлээгүүдээ маш харамсдаг. than regret being stuck with a bad marriage. Тэгэд энэ таагүй энэ муу гэрлэлтэнд ингэж гатсандаа би маш харамсдаг. Please enlighten me on this. Энэ тал дээр надад одоо илүү тайлбарлаж өгөөч. Enlighten you on what? Юуг тайлбарлах юм? Before you label someone as a good lady or a bad lady, you have to look at Та хэн нэг тэр эмэгтэйг сайн эмэгтэй, муу эмэгтэй гэж тэдэнд хашиг, шошго зүүхийнхаа өмнө өөрөө ямар шошготой вэ гэдгийг your own хар. label. If you have similar label, you will attract the similar labeled lady. Та ямар шошготой яг тэрнтэйгээ адилхан шошготой эмэгтэйг л өөртөө татна шүү дээ. If you are bad, you will get really a worse lady. Та хэрвээ муу хүн байвал та бүр 7 дор эмэгтэйтэй л суух болно да. And if you are good, Харин you та will сайн get the хүн best болвол lady. та хамгийн шилдэг сайхан эмэгтэйтэй суух болно. So you have to change yourself first Тэгэхээр хамгийн эхлээд та өөрийгөө л өөрчлөх хэрэгтэй. before trying to change somebody else. Хэн нэгнийг өөрчлөхөөс өмнө өөрийгөө л өөрчил. What do you say? Юг мэрэн? A gentleman came to me, Guruji. I have been Над дээр нэг эрхэм ноёмтон ирсэн. waiting for the perfect match. Тэгээ тэр хүн A 63-year-old. 63 настай. Тэгээ өдөө хүртэл төгс хосоо хайж байгаа гэсэн. Гэрлэх тэр төгс хүнээ. I said, never mind, wait another 20 years. Тэгээд би яах вэ одоо тэгвэл дахиад 20 жил хүлээгээл хайчих гэж хэлсэн. Because it is said marriages are made in the heaven, so you can go and have it there. Тэгээд нөгөө ийм үг байдаг штэ нөгөө гэрлэлт деважинд болдог гэл. Тэгээд тэндэл болно үз тэр гэрлэлт нь. 63 years you didn't find a proper person to marry. 63 жилийн турш өөртөө тохирох эмэгтэйг What is олоогүй. the guarantee you will find one Тэгээ яг олно гэсэн баталгаа байгаа мó in тэгээд the next few months, few years? дараагийн хэдэн сар юм уу дараагийн хэдэн жилд үнэхээр яг олно гэсэн баталгаа байгаа мó. So we believe no marriages are made in heaven. So Тэгэхээр бид нар ямар ч гэрлэлт деважинд болдгоо л гэдгийг keep it итгэх there, хэрэгтэй. postpone it there. You can go have it there. Эсвэл тэр хүртэл хойшлуулна. Деважинд очих Dear хүртэл Guruji, хойшлуул. can you talk about name? Гүрүдэв та нэрийн тухай ярьж өгөөч. People change their name for luck. Хүмүүс ингэдэг нөгөө азтай хувьтай байхын тулд нэрээ өөрчилдөг. Is it really helpful? Тэгэд энэ нэрээ өөрчлөх нь үнэхээр тийм тустай байдаг юм уу? But don't change it here, then you will have trouble. Your passport has another name, you say some other name.
За нэрээ солимоор байгаа бол энд битгий солиороо доо. Тэгэхгүй нөө буцаад гэртээ харах гэхээр пассвортн дээр чинь нэг өөр нэр, та өөрөө өөр нэртэй. You will be in trouble. Тэгээ та асуудалд орно When you шүү. get back to your home, when you don't have to travel anywhere for some time, then you can try that. Тэгээ та гэртээ очиод нэг хэсэг хугацаанд аялах шаардлагагүй үедээ л наатахаа туршиж үзээрэй. Good luck to you. Амжилт хүсье. You know, there are people by name John Zenith. Джон Зенет гэдэг нэртэй нэг хүн And John байсан. Zenith, there are very rich people also, there are very poor people also. Same name. Тэгээ тийм Джон Зенет гэдэг нэртэй яг нэг адилхан нэртэй хэрнээ маш баян хүмүүс байсан. Бас маш ядуу A хүн байсан. fan of John F. Kennedy kept his son's name John Тэгээд нөө Джон Кеннедигийн фэн нь өөрхөн хүүхдийг F. Kennedy. Джон Кеннедигийн Thinking his son хүүхдийн will also become like John F. Kennedy. нэрээр нэрлсэн. But he just became a car mechanic. Тэгсэр нэ тэр хүн өөрөө болохоор зүгээр нөө машины механикч. He didn't become the president of the United States. Мэдээж тэр хүн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч болохгүй шүү дээ. So Тэгэхээр that's what we see. No. So names are there. Maybe you can see, you can try and then tell me. Then I'll also think of something. тэгээд та юу ч гэсэн нэрээ солиод үз. Тэгээд тэр үед чинь юу болсон надад хэлээрэй. Guruji, I Guruji. feel so much anger inside me. Some people sometimes work like a bomb where I can explode anytime. My first reaction Би ингээд нөгөө энэ тэнд ингээд бөмбөг дэлбэрэх ч юм уу тийм муу үйл, тийм муу хүмүүсийн талаар бодохоор маш уур хүрдэг. is to keep quiet because I know I can hurt them with my speech. So Тэгээд би ингээд маш их ууралсан үедээ ингээд нөгөө чимээгүй байхыг илүүд үздэг. Ягаад гэвэл би юм ярих гэхээр тэр хүмүүсийг гомдоох гээд байдаг. eat my anger. Тэгээд би уураа ингээд идэх хэрэгтэй, дотроо шингээх хэрэгтэй болдог. I realize that this is no good to me. Тэгээд ингэж уураа дотроо хадгалах нь надад сайн биш гэдгийг би мэдж байгаа. I decide to talk, but this makes me feel very sad and Тэгээд би уураа дотроо хадгалах нь муу гэд ингээд тэр хүмүүстэй ярилцъя гэхээр надад өөрт маань маш гонхтой хэцүү байдаг. regret later because I received Тэгээд their anger хожим нь би too. харамсдаг. How do I deal with this anger? Тэгээд би энэ уурын энэ асуудлыг яаж шийдвэрлэх вэ? See, you have a choice. Either eat your anger or eat somebody else's anger. За танд өөрт чинь сонголт байгаа юм ба штэ. Та өөрийнхөө уурыг идэнэ, эсвэл өөр хин нэгний уурыг идэнэ. You choose. Та өөрөө л сонго. Алийг You нэг can юм. choose your own anger. Та өөрийнхөө Or уурыг you have to сонгож choose somebody болно. else's anger. Эсвэл хин нэгний уурыг How сонгож strong болно. is your teeth and which is soft, which is hard. Тэгээ таны над идэх гээд байгаа шүд чинь хэр хүчрэхгийн аль уур нь илүү зөөлхийн Your judgment. тэрийг одоо таал Often шийдэхэндээ. people do this. Mothers do this. They get Ихэвчлэн хүмүүс ингэдэг штэ ээжүүд ялангуяа angry at хин somebody нэгэнд else and they уурлаад try to нөгөө take it out уураа on their children. хүүхдүүдтэй гаргадаг. So it's easy, children's anger easy to chew. Тэгэхээр тэр хүүхдүүд тэр нөгөө ээжийнхээ уурыг идэх нь одоо амар юм байлгүй. And take it. Тэ ээжийнхээ уурыг авдаг. So they show it on the children, then they feel guilty about it. Тэгэд нөгөө уураа хүүхдүүдтэй гаргачаад тэгээд дараа нь тэрэндээ харамсдаг. Happen. No. Үгүй дээ үгүй. This observation that what we do, observing the mind, the breath, Бид амьсгалаа, бодлоо, бидний дотоодод юу болж байгааг тэрийг ажиглах хэрэгтэй. the sensations. Мэдрэмжээ How some ажиглах irritable хэрэгтэй. people start irritating your mind. Тэр үргэлж ингээд хин нэгэнд тэр уур бухимдлыг төрүүлж идэг тэр хүмүүс яаж таныг тэгж шаналгаж хэвэн биш байлгаж байгааг The анзаар. words hit and then you get, come on, enough is enough, come on. Become sensible. You'll feel like shouting. And that time observe that. Тэгээд тэр хүмүүс таныг ингээд таавгүй тухгүй өмүүлээд ирэхээр та ингээд заст хангалттай л бол хангалттай гэж та бүр ингээд төвчээл өөрийгөө ингээд чөлөөлдөг. Яг тэр үедээ өөрийгөө анзаар. Give a little room for some foolishness in life. Тэр амьдралд ямар нэг тийм бодлогогүй тэнэг зүйл хийх тэр орон зайг өөртөө гарга. The most difficult thing is to tolerate the foolishness. Хамгийн хэцүү зүйл юу вэ гэхээр тэр тэнэг муухаг байдлыг төвчих.
You know some act is foolish, Зарим нэг үйлдэл үнэхээр тэнэг байдаг штэ. yet people pursue that. Тэгсэн хэрнээ хүмүүс тэрийг хийгээд идэг. Тэрний хойноос At the хөөцөлдөөд time, идэг. you have to have patience. Яг тэр үед та төвчээртэй л байх хэрэгтэй. And by maturity, it will come to you. We need to put a little effort also. Тэгээ бид өөрсдөө ч гэсэн банк зэрэг хүчин чармаалт гаргаад бид өөрсдөө төлөвшөх хэрэгтэй. Та нэгэнд төлөвшсөн байхад арай хялбар байх болно. And effort and maturity. Тэгэхээр хичээл зүтгэлд гаргах хэрэгтэй, мөн та өөрөө төлөвшөх хэрэгтэй. Both will give us that patience. Энэ хоёр хоёулаа танд тэсвэр төвчээрийг өгнө. I understand. It's very difficult. Би таныг Sometimes ойлгож байна. people don't act with sense and Заримдаа хүмүүс нэг ямар ч мэдрэмжгүй үйлдэл хийдэг. argue or talk completely absurd things which is away from truth. Тийм үннээс хол хүндээ ямар ч утгагүй зүйлсийг ярих гэх мэт. No. All those things you need to tackle with skill. Тэр эдгээр бүхнийг та маш уур чадвартайгаар зохицуулах, And шийдвэрлэх that is хэрэгтэй. what the yoga does. Яг энийг чинь л йога бидэнд Yoga, meditation, the Бясалгал. union with the self тэр оршуутай нэгдэл, brings out that skill. тэр ур чадварыг бидэнд өгч идэг. Our dedication and surrender Бидний brings чин бишрэл, бидний өөрийгөө зориулах тэр хүсэл, that skill in us. бидний дотор байгаа тэр ур чадварыг. So Gita, Аргаж Krishna ирж gave идэг. many options. Тэгэхээр энэ гитад Кришна бидэнд маш олон боломжийг санал болгодог. First thing he said, Эхнийх нь do your practice. өөрийнхөө над дадлаг бясалгалыг хий, дасгалаа хий гэдэг. Practice this. Patience, practice these virtues. Abhyasi, Тэр нөгөө тэсвэр төвчээрийг өөртөө дадлаг болоо. apyasamat. But if you cannot do that, Харин та тэрийг mat karma хийж чадахгүй bolвол paramo, do my work, my job. миний Any ажлыг job you хий are гэдэг. doing, Та юу ч хийж just исэн know, think, feel that you are doing my job. та юу ч хийж исэн тэрийг Кришнагийн ажлыг хийж ийна л гэж бод, тэгж мэдэр, тэгж хий гэж It's not хэлдэг. your job. Энэ it's таны my job. ажил биш. Энэ болгоно It's a divine Кришнагийн job, ажил. Энэ болгоно Тэнгэрлэгийн ажил. Madartamapi karmani kurvan siddhim avapyas. Even just doing work for me, you will attain the perfection. Та миний төлөө ажиллаж байна. Миний ажлыг хийж гин гэж бодсноороо хүртэл та төгс байдалд хүрч чаддаг. Ataita dapya shaktosi kartum madyoga mashrita. Suppose you cannot do that also. За та энийг ч гэсэн хийж хэрэгжүүл чадахгүй байна гэж бодъё. Тэнгэрлэгийн ажлыг хийж гин гэж бодож чадахгүй байна гэж бодъё. Your body, your health does not permit you. You are fragile. You Тэгвэл таны бие на бодол чин сул дорой таныг тэдгэрийг хийж чадах тийм чадвар танд байхгүй байна гэж бод. cannot do. Then what do you do? Тэгвэл та яах вэ? Feel you are one with me. Don't feel Хэрвээ тийм байгаа бол та өөрийгөө надтай нэг гэдгийг л мэдэрч. the separation from me. Ямар ч тийм надаас хол хөндий гэсэн тийм зүйлгүйгээр надтай нэг гэд мэдэр. Have such a sense of total belongingness to me. Надад бүрэн дүүрэн хамаатай холбоотой гэсэн тэр мэдрэмж. Madartam api karmani kurvan siddhim avapi. Athaita dapya shaktosi kartum madyoga mashrita. Sarva karma phalatyaga tatak kuru yatatmavan. And whatever action you have done, just offer the fruit of all the actions. Тэгээд дараа нь та ямар ч үйлдэл хийсэн тэр үйлдэлийнхаа үр дүнг зүгээр сул орхиод даатгачих. Be in the present moment now. Яг одоо энэ мөчөд л бай. Яг одоо. Feel free. Бүхнээ даатгачих. Тэг эрх чөлөөтэй бай. Feel totally free. Бүрэн Uplifted. чөлөөтэй өөдрөг It's бай. easy to pull each other down. Хин нэг доош нь хийж уруу татах амархан шүү. It doesn't take much time at all to pull each other down. Би бинийгаа ингэж уруутуулж доройтуулахад тийм ч их цаг хугацаа шаардлагагүй.
You амархан. only have to chew on the past, chewing on the past. Oh, that happened, this happened. Oh, Та тэгхийн тулд зүгээр л өнгөрснөө л хിവэл зажилж яхад болно. Өө надад ийм ч юм болсон. Тэр надад ингэж ч хэлсэн should have гэх. been this, I should have done that. Би ингэж хийх хэрэггүй байсан. Энийг тэгж хийх хэрэггүй байсан гэл. Just regret about the past. That's enough for you to be miserable. Зүгээр л өнгөрсөндөө харамс. Тэр чинь л таныг зовход хангалттай. And when you are miserable, you can make others miserable Тэгээ та зовлонтой байгаа үедээ бусдыг маш хялбархан зовлонтой болгодог шүү дээ. without any effort. Ямар ч хичээл зүтгэлгүйгээр та бусдыг зовоочч чаддаг. Krishna says you just do the opposite. Тэгэд Кришна энд юу гэж нэхэр яг эсэргийг нь л хийчих гэж байна. All the actions, past actions, good, bad, everything. Тэр өнгөрсөн бүх сайн, муу, бүх үйлдэл Don't hold on to your good actions. тэр болгоныгоо зүгээр орхи. Тэр өөрийнхөө сайн сайхан үйлээс битгий зуураад бай. Та ямар сайн юм хийсэн тэрнээсээ битгий зуураад бай. That will make you miserable. Тэр чин таныг зовлонтой болгоно. Look, I did this good thing Оо to them. би ийм сайн сайхан юмыг тэрэнд They зориулж didn't even хийсэн. thank me. They Тэгсэн чин тэр надад бүр ингээд баярлалаач гэж They хэлэхгүй. didn't acknowledge me. They didn't Намайг do юусоо this үнэлэхгүй. thing. Би Blah, тэгэхэд blah, тийм blah, тийм юм хийсэн bla bla blah, blah, гээл. blah. The mind goes on and on and on. Ингээл наад сэтгэл чинь дахин тэрийг бодоол яваал байна. Complaining about others' badness because you remember your good things that you did. Та өөрийнхөө тэр өнгөрсөнд хийсэн сайн сайхан зүйлийг санаж ийн гэдэг чинь бусад хүмүүсийн тэр муу муухайг та мартаж чадахгүй байх гэсэн үг шүү дээ. So remembrance of good things makes you as much miserable as remembering the bad things you did. Тэгэхээр та тэр өнгөрсөн хийсэн сайн сайхан зүйлийн талаар санах тэр зовлон чинь яг өнгөрсөнд муу муухайг санаж зовсож байгаатай яг адилхан. So sarva karma phalatyaga. All that thing, the fruit of all the actions, just drop. Тэгэхээр үйлдэлийнхэн үр дүн болгоныг зүгээр л орхиж байгаа. Time is like a tidal wave. Цаг хугацаа яг л усны давлгаа мэт. You know, you write something in the sand. Та in the beach, далайн ирэг дээр тэр элсэн дээр ямар нэг one зүйл wave бичлээ. comes and just Тэгэл takes эхний it all давлгаа up, ирээл тэрий чинь арилгачдаг sit эцтэй. down. Юу Isn't it? битсэн тэр чинь байхгүй болдог ш тийм биз дээ. One footprint in the beach, Та далайн тэр ирэг дээр ингээ хөлийнхөө нэг мөрийг үлдээлээ. a wave comes and then it just erases it. Тэгээ давлгаа ирээд л тэр уул мөрийг чинь арилгачдаг үсттэй. Like that, the Яг time үүн is шиг. erasing all the events of the past. Цаг хугацаа өнгөрсөн бүх үйл явдал тохиолдсон болгоныг арилгадаг. And there are sometimes happy times, sometimes miserable times. Тэгээд мэдээж зарим үед бидэнд сайхан аз жаргалтай байсан, зарим үед зовлонтой, гунигтай л Good, байсан. bad, everything. Бүхэл зүйл байсан. You just move on. Та зүгээр л урагшаа хараад урагшаа яв. Sarva karma phalatyaga tatah kuru. Like the enlightened person does, you do like him. Copy him in his action. Гэгэрсэн хүн ямар байдгийг юу хийдیں۔ Та зүгээр л яг тэрийг хуулбарл. Et atmavan, like the one who is established in oneself. Өөрийнхөө дотоод оршсон нэгэн How does he do? юг яаж Look хийдیں۔ at him and do the Тэр same хүнийг хар. thing. You also do like that. Яг тэр хүн альваг яаж хийж гин, юу хийж гин яг тэрийг нь л дуурайгаад байна. Move on. Тэгээд зүгээр л урагшаа яв. It's a beautiful verse, no? Ийм сайхан Tatah хэлсэн kuru байна. et atmavan. Arjuna, you do like. Don't sit and lament. Oh, Оржуна зүгээр л суугаад шаналаад байх хэрэггүй. Эдгээрийг хий. I'm not a sage, I am not a saint, I am not an Оо би гэгэрсэн хүн биш, би гэгээ мэргэн биш, No, no. би гэгэрсэн хүн биш, би гэгэрээгүй. Ингээд суугаад гомдлоод байх хэрэггүй үгүй. Never mind. Хамаагүй мартаж үз. Don't tell me, oh Krishna, you can do, but I cannot do. No. Оо Кришна чи хийж чадна штэ. Би бол ерөөсөө чадахгүй гэж хэлэх хэрэггүй. What is that you cannot do this? You cannot do this? Okay, you do this. If you cannot do this, Чи энийг хийж чадах уу? Чадахгүй л за энийг хийгээд үз. Эсвэл тэрийг хий. okay, you do this. There's so many options. Гэт Кришна маш олон тэр хувилбарыг санал болгож хэлсэн, заасан. Say, can't you feel one with me? I am your such a close friend.
би чиний ийм эрхэн дотны найз байна. Чи надтай энэ дотно гэдгээ мэдрэхгүй байна уу? Finally says, I am such a dear friend to you. Can't you feel one with me? Тэгээ эцэст нь тэгж хэлсэн шүү дээ. Би чамд ийм эрхэм дотны чинь найз байна. Чи надтай ийм ойр дотны гэдгээ мэдрэхгүй байна уу? And finally Arjuna says, okay, I'll do what you say. Тэгээд эцэст нь нэг юм Аржуна хэлдэг. За яах вэ? Би чиний хэлснийг чинь хийя гэж. After 700 verses listening to them, Тэр 700 мөр шатыг сонссныхаа дараа maybe 8 to 10 hours 8 10 цаг ч юм уу saying all сонссон байх. that in the battlefield. Тэр and дайны таалбарт тэр бүхнийг сонссныхаа эцэс. Where are we going in meditation? Бясалгалын үеэр бид хаашаа явдаг вэ? I think I'm sleeping. Би өөрийгөө унтаж гин гэж боддог. Could you please tell me something about it? Энэ талаар ярьж өгөөч, тайлбарлаж өгөөч. Never mind. Хамаагүй This мартаж үз. happens first few days in your meditation. It can happen. Few sittings it can happen. Эхний бясалгал хийгээд эхний хэдэн удаад ийм зүйл болж болно. Эхний Little хэдэн удаа dullness, тэм don't feel залхуутай, anything. You don't эсвэл know юу whether ч you are мэдрэхгүй, sleeping, you are эсвэл нэг awake. унтж байгаа ч юм уу, сэрүүн байгаагаа ч мэдхгүй. Never mind. Хамаагүй. Continue doing. Drink lots of water. Үргэлжлүүлээд л хийгээд шингэн зүйл сайн уу, ус их үү, Fluids, liquids. шингэн зүйл ихээр Good to хэрэгэл drink liquids. Few deep breaths. хэд Little хэдэн удаа гүнзгий амьсгал авч гарга, exercise. хөнгөн дасгал Your хий, body биеэ just сэгсэр, up, дээшээ доошоо All өсөр. this will happen. Энэ бүхэн тэгэл тань туслана. We have deprived our system of lot of sleep. Sometimes the body takes a toll of it. Бид ингээд маш их нөгөө унтаж зурсан байдаг учраас тэр дадлаасаа гарахын тулд бидэнд ямар нэг арга хэрэгтэй байдаг.